Сэмэцгэн үзэгчтэй хэдүүлээ өнөөдөр хуваарийн дагуу дахин нэг бичлэг хийхээр ирсэн байна. Өнөөдрийн бичлэгээр юу орох гэхээр мэдээж харагч байгаагаар Blox Fruit маань орох болж байна. Хүү! Blox Fruit, Blox Fruit, Blox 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 Fruit. За за Blox Fruit-ийн олон юм нууцлал руу ер нь явцгаая. За өнөөдрийн бичлэгээр ер нь яг юу болох гээд байна вэ? Хүү, энэ чи амар PP болж штэ. What? Бэж та? Элит тантрын хажууд Хүй! Хүй! Чи мөн үү? Хүй! Ээ! Йоо! Ээ, за манай хамтрагч найз өнөөдөр бичлэгээр оролцууллаа. Бид нар бит хоёр бит хоёр ингээд одоо за өнөөдөр бичлэг дээр дахиад орж ирэх боллаа. За, сайн уу хөөе? Аа сайн уу. За за ямар ч тач манай найз маань элит тантрын хажууд нуугдж хагаад надад баригдлаа. Би олж мөрдөгч зангаа гаргаж ээж яриач өгж оллоо. Элит тантртай адилхан муур болохоор бас олдохгүй шүү. Үе манай найз чи хаана нэ? Үе би ч тоо. Би ягаад PP хийж лэхгүй гэж. PP ална. Би жинхэнэ ална. Манай найз чи ингэж лэхгүй. Хүү. Йоо, жинхэнэ Blox Fruit PP байна да. Аа? Blox Fruit PP байна да. Аа? Аа, за өгчлээ гэж. За за, өнөөдрийн бичлэгээр юу өгч байгааг мэдж байгаа үстэй. Аха. Манай найз бит хоёр нэг зүйлээр ингээд хослоё гэж ирсэн. Тэр надад байдаг манай найзад байдаг зүйл байхгүй юу? Надад байдаг Shark Anchor гэдэг юм нэг сэлэв байдгийн. Энийг би яаж иж байгаа ч л авцсан. Манай найз энийг авъя гэд тэгсэн. Тэгэхээр нь энийг авахтаас яаж зүгээр авах вэ? Бичлэг хийгэнгээ авчий гэж бодоод тэгээ Shark Anchor авсан нь гэж бичлэг хийх гэж шүү. За. За ямар ч байлаа Shark Anchor авах гэж байгаа юм чи эхлээ юу яа даа? Хоёлаа Tiki рүүгээ явчих уу? Tiki, За. Tiki, Tiki, Dutaki. Да да да. За за өглөө. Яа. Шот Tiki Tiki л гэл эхлэн шүү дээ. За, би л Tiki дээр ирчлээ шүү. Бай чи яг алуулах гээд. Яа. Наа чи нь бол аюултай. Бэж унгаач. Пүү. Нэг юм хэлэхэд манай найз Буддагийн виг унгах гэж ярьдгийн тий. Буддагийн Twilight of the Gods гэдэг скиллийг энэ чар гэж байгааг унгах гэж ярьдیں۔ Энэ нь. Манай найз энийг унгах гэж ярьдаг шүү дээ. Оши, аль явахгүй юм? За хөдөлцгөөе. Амар лөв биш те. Би далайн нэрмчний хаан болгуулна. Өө. Оо. Би далайн дэрмч. Өө. Өө. Оо за за жаахан хударчлаа яана. Яана. Э. За за энэ чинь сэлчи. Би далайн дэрмчний хаан болгуулна. Гэвчсэн чи чинээс нэг савтай лүфи гараад ирэх үү яана. Рабер скил нь яг хитээр тулт. Чарта. 225 хаа. Тий. Би тулгаж ийсэн шүү дээ. Би ч гэсэн. Би пейн тулгад юм уу? Хэ. Надаа Shadow их дайжгүй санагдчих. Mammoth байна, Venom байна. Venom ч бас л Би Eagle идэх юм уу? Э. За ер нь инкөө ойлаа. Одоо бичлэгнийхаа зогсолт байгаа шүү дээ. Аа. За одоо James Darn. Тэгээд тэр фрутээ шууд энэ ак дээр шууд но макс лэлт. Үеийн акын дээр юу? Тий, шууд шууд будаагаас хэлье. Манай үзэгчид идэх юм болоо да. За, юу яа? Тэгвэл бас буддаага хоёлаа сольчихно гэхэлэр бас жоохон хайран байгаа шүү дээ. Аха. Тэгвэл лайтас дээшээ юм нь бол хоёлаа шууд идэ. Лайтас дээш юм нь бол шууд идэ. А тэр худлаа хаа. Яагаад? Доош юм унах. Яа, бас хэцүү сонголт байна да наа чинь. Эсвэл надад бүр гой сонголт байна. Хоёлаа яах вэ гэхээр хоёлаа Жимс дарна заяа бишнийхэн төгсөл хоёлаа мэдээж блок сурах тоглож юм чи Жимсээ бол дарна. А гэхдээ дарсан Жимсээ хоёлаа Note Pro болгож хэрэглэе. Ямар үгтэй? Надад дахиад утас байхгүй шүү дээ. Яаж авах вэ? Хоёлын ер нь Note Pro яаж хийж байгааг эхлүүлэх үү? Ер нь Ямар ч зүй одоо энэ унсан fruit ээ идчихье зөө энэ акт дээрээ. За. Тэгээд гэхдээ яг одоо энэ унсан fruit ээ одоо тад хизээ нэгэн цагт унгаа штэ. Аа. Яг тэр үедээ дахиж бичлэг хийгээд тэгээд моб төр бро. Гэтэ одоо бол шууд fruit идэх. Унсан. Ва. Одоо жимс дараад унгаа штэ. Аха. Тэр унсан fruit ээ дахиад унгаах гэж үзэн. Хэрэг унчих юм бол тэг бичлэг. Йоо, наа чи бүртгэхгүй байна. Үдэгчд дургуц баха хоёр. Би л зүгээр Noob to Pro-го хийлээ. За үдэгчдээ та нар ингээ коммент дээр бичээрэй зөө. Noob to Pro а хийхийг дэмжиж гин үү? За ер нь бол хийх, ер нь бол баг хийчих бах заяо. Гэтэ хийхдээ манай найз Shuriken Лунаг Noob to Pro-д оруулах уу оруулахгүй юу? За комментэн дээр бичээрэй заяо. Эсвэл guys random build PvP бас хийж болно тий. тэрийг үү эсвэл noob to pro юу? За үзэгчид л мэдэн дээ ястай. Аа шууд опа ах юм бичлэг шиг тий. Нөө энэ далаа малаа чи жоохон тавгүй байгаа юм шүү дээ. Хоёлаа нэг жоохон массажлаад өгөх юм уу? Йоо ёо за за хэрэггүй юм. Гүй хоёлаа 6 руу орлоо шүү дээ. Аха. Яа. Тэр шат. Үу 6 руу. Яа одоо ер нь хаашилсан л дээр та. Яа за би ер нь буула. Би ер нь буула. За. За бит хоёр л асуудалгүй юм байна уу? За ямар ч Shark Anchor хоёлаа авахын тулд эхлээд хоёул ер нь бол Тэр шат. үйлдэл хийн дээ. Оо, хоёулангийнхан цэвс хүнчлөө. Хий. Одоо яана? Одоо respawn leader. Харт. За. Хоёул юу н авч чадах юм уу? Ер нь энэ бичлэг дээрээ. Урт болох гол. Харин тийм ээ. За ядаж авч чадахгүй бол зөө. Одоо энэ дээр авч чадахгүй шууд fruit-ийг дараал. Тэгэл part 2 part аар оруулах юм уу? Тэгэхгүй бол бичлэгний хугацаас арай урт болох юм байна ялчгүй. Зөө. Окей. Хоёлаа одоо CBS дална, Terror Shark ална. Чамд юу нэг юу юу дутуу байгаа? Shark Anchor авахд. Terror Ace Terror нүдэн хэрэгтэй байгаа зөө. Тэгээ Terror 60 60 авах гэдэг. Тэгээ дараа нь Terror Magnet. Аа, Terror Magnet авахд бас хэцүү дээ. Эсвэл хоёулаа тэр Leviathan Shield авах гэж үзье зөө. Надаа яг нэг тэр Leviathan Scale гэдэг нэг юм дуртай байгаа. 23. Хоёлаа тэхийн тулд шал удахгүй юм хийх болчихно. Shark Anchor л авъя хоёул. Энийг авчих үү. Йоо ёо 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 ёо. Typhoon toss. Typhoon toss. Typhoon toss. Typhoon toss. Typhoon toss. Оо, жимс унгаасангүй. Жимс унгаасангүй дээ. Заваа засчих. Надад засах skill байхгүй шүү. Док та хоёрыг яасан гэж. Орсон гэж. Тэр чинь миний алдсан акн дээр. Оо. Яна одоо. Алдах нь уу хоёуланд. Хүүнээ жоохон fail бичлэг болох гээд нөө. Харин. За хүмүүсээ нэрээ ингэж их цаг заваа зарцуулж яхад like аа дараарай. Манай муур бас like аа дараарай гэж хэлээрэй. Муура like аа дараарай гэж хэлээрэй. Оо. За, serious төрлөөд. Хааны. Аа бүр чи. Хүү ээж юу болоод хүү. Йоо. Хүү чи одоо юу skill ашиглуулахгүй нү? Ганцаараа сервис талхаж бас жоохон хэцүү шүү. Мэ. Хүү! Алчин алчин. Ее. Чопа гинүү. Малгай унгаас юм уу ч юм уу? Тий. Надад бас байдгийг. Да, надаас аа тийм. Би ямар ч аксери зүгээгүй явж байгаа шүү дээ. Мэ. Би чи өглөө. Харин тийм ээж дээ бүр. Ингээл fail цэнгүү дээ. Эхнээс ийдсэн. Ойлоо нэг террор шот. За террор шот олтлоо явс явс. Оо 2 CB-с энэ дарааллаад. What? За за 3 2 1 бичлэг эхэлсэн. За guys Юу вэ? 2 CB-с төрчлөө? Нэг загнаас 2 CB-с төрдөг юм шүү дээ guys. Йоо бас галзуу галзуу. Гэхдээ л хоёулангийнх нь террор шот төрсөнгүй юм. Хэрэг уг амар хэрэгтэй үед Хүүе манай зэв. Хүүе зэв. No. Гэтэ санаа цааш дэмэж чихгүй алга болчих. No, биднүүсийн зэв. Одоо хоёлаа ер нь солио тэхгүй бол нэг нь алчих юм бол айгүй бол нэгэнт нь Dragon төр орохгүй. За би чамд очлоо. А миний V4 миний V4. Оо вау, V4-тэй байгаа. Манай муурд V4 байдаг шүү дээ. Гоё юу? Мяу. Чамд орсон уу? Аха. Окей. Юу юу юу. За би за би муужрлаа шүү. Би муужрлаа. Явч явч. Миний цус бүр дөрөв. Тэр нь жоохон дэмэж хийж байгаа гэдэг яаж юм. Оо, тэгсэн чинь намайг үгээс юм энэ хүчдэг шүү. Гэтэл за байхгүй юм да. За за ер нь бичлэгний минут нэлээд урт боллоо дөө. Хоёлоо одоо ер нь буцацгаая. Амьд сэрүүн байгаад идэв. Муу ер танайц. За, стокнд юу н харах уу хоёлаа. Сток. Ямар та жимсээ дарчих уу анда. Өө Яг тэгээд бичлэгний сүүлд нь идчихье. тэгээд тэгээ одоо ч ер нь бичлэгний минут нэлээд явчлаа дөө. За за ямар ч тач хоёлаа энийг part 1 болгоод оруулчих. Part 2-оороо хоёлаа Shark Anchor бол авнаа. Shark Anchor болон Fruit. Тий. Тий. За за одоо энэ бол part 1 байлаа. Тэгэл part 2 бол удахгүй тэгэл like маань л явсаар байгаа л хөрөндөө. Аа манай like 100 өрөх хүчтэй. Аа хөөхөө өрх юм ярьж идэг шүү. Хүү чи чи 300 300 тэр буу. 300 их. За stock-нд юу вэ? Чамд дөг байна уу? Яа. Дөвгтэйга. Чамд Venom байна уу? Venom жоох царай. За, хоёр жимсээ дарцгаая. 3 2 1. За, дарсан. Хүү, mythical, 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 mythical. Өө. Оо. Надад болцоо ямар тач. Чи тийм суугч юм. Үгүй, анда энэ миний, хин миний. Аа. Анда бомб уцаа. Аа. Надад spring. Абра. Оо, бүр орч чадахгүй нэ. Оо, бомб биш идэг нэстэй. Юу вэ? Тэ eagle. Оо, вау. За за. Eagle бамч таанда. Okay. Яа, бас идэхэд хэцүү дээ. За за. Дараагийн бичлэг дээр одоо жимсээ тулгангаа иднэ гэдэг юм чаа. За. За, идэхүү. За, яг үүдс сарж байгаа хоёр зэрэг дээ. 3 2 2 1. 1. Бүүм. Оо, за, confirm. Йоо! Оо, за, надад бүр ямар ч skill байхгүй, би бүр нэг master тий. Анда eagle ичихлээр анда юм ээж cyborg-ны юу байхгүй болчихсон юм шүү дээ. За за, тэгэл бичлэгийг энэ үрт үзсэн. Маш их баярлалаа. Зөндөө их баярлалаа. Үнэхээр их талархлаа. Тэгээ дараа дараагийн бичлэг хүртэл төр. Баяртай. Баяртай.